Гэхдээ Хатанбаатар онгтын гэгийн өргөөнд орж гарч явхад номнос. Хянанд хөлд болсон Монгол улсын урлын гавья зүтгэлтэн хөгжмийн зохиолч Пүрвжавийн Хаян Хэрва. Улаанбаатар хот 1992 он. Сэмбийн гончиг сумлаа. Урд сонссон Иренаас. Гончиг гуайг хоньны цахад хөл нүцгэн гүйж явсан гэж бодохоор санаанд нэг л багтаж өгдөггүй. Энэ тухай нэгэн ярэ. Монголын орчин цагийн хөгжмийн урлагийн том бургат Энэг төрийн сойрхолд ардын жүжигчин Сэмбийн гончиг сумлаа гуайг харсан хэн боловч ийм сэтгэдэл найрын дөрхөр билээ. Их хүмүүсийн амьдралын ихэнх үеийн хөрөг зургийг төсөөлнө гэдэг нэрээ ч амаргүй. Тэрээр үнэхээр л хурганы хөвгөд явжээ. Амьдралын энэ ихэнх үеийн дүр зургүй нь үе тэнгийнхээ борбент нарын бөргөлхөн амьдралаас юугаараач үл ялгарна. Манай хэд гурван малтай айл байсан. Тийм болохоор намайг сургуульд явуулах тун дурггүй. Сургуулийн загирганаас хоёр чудаа дуудлага эрэхт нь аав буцаа ачхаа сууж байтал хэрэг бишдэгтэр эргэж, гончиг сумлаг эцэгтэн аваад эргэж, аймгийн захиргаанаас шууд захирамжилсан бичиг ирэхэд аав арга буюу мохож намаг аваад мордож байсан юм. Хэмэн хүрэнсэн нь гончиг сумлаг бай, өөрөө л байсан юм, өөр хинж биш. Энд тэрээр хошууны баг сургууль аймгийн бэлтгэл дунд сургууль дүргээд, Улаанбаатар тэрж багшийн сургуульд орж, Эрдэм номын замд өөрийнхөө гээгэрч явсан ч багш болох учиргүй л байж. Би хэзээний хөгжимд орохоотой. Багшийн сургуульд байхдаа даштайлаг багшийн өдөрцөн дуу хөгжмийн дугуйланд бүрдүүлээд эхэл идэвхтэй явдаг байлаа. Бас чгүй хорооны улаан булангаар явж хөгжимдөгтэйгээ болоод байсан юм. Гэж тэр үеийнхээ тухай дурсаж ярьсан нь би. Хорооны улаан булангийн дайзан дээр тоторч хожим нь Монгол улсын орчин цагийн хөгжмийн урлагийн тулгын гурван чулуу хэмээн хэлэгдэх ерөөл учиртай явсан ловсон дамбын мөр дөрж хуур барьж биелгийн дэмдэн сөрөнгөд лэмбүлээд суухад Сэмбийнхүү гончиг сумлаа ёочин үрж найрал баян хуураар наадж явсан юм. Түүнд хоол явж юм үзхийн хүсэл ерөөл нь цаанаасаа заяасан мэт байжээ. Багшийн сургуулийн төгсгэнгэд ороод байхад нь орос хэлэнд овоо юм хэмээн олноос онцгойлсон түүх би. Арван нөхдийн нь хамт эрхүү зургахаар илгээхэд баяртай ч явж. Монгол раб факт сурж, хөдөө аж ахуйн дунд сургууль дэвшиж, Пушкин, Лермонтов, Толстой зузаан номыг уншдаг, Бизе, Россини нарын хөгжмийг шимтэн сонсдог, үерхтэг хүүхдийн дэргэд боловсралтай үнэнхүү нэг том толгой явжээ. Манай сургуулийн дэргэд 7 хөөрхөн хүүхэдтэй, нэг доомбор хөгжмтэй сайхан буурал амьдардаг байлаа. Би бараг л 8 дахь хүүхэд нь болсон юм. Тэр буурал надад анх доомбор хөгжим бариулсан. Жилийн дараа гэхэд би бүр тодроод, эрэхүүгийн орсардын найрал дууны чуулгад хөгжимдэж явлаа. Гэж өөрөө хуучилж суусан билээ. Ер нь өнгөрснөө санах, бусдын аж ахуйныг дурсах, өөрийнхөө тухай хүрнэхтэй харамхан байсангүй. 37 оны намар эрэхүү зургуулаад өгсөөд наадмын урд өдөр Улаанбаатар дайны дөрөө мултолж, наадам үзэж, наригж, дэргэж явсан залуу 8 дахь өдөр нь төмлөлт таваад, Өмнө Хувийн аймгийн Луус сумын Малмилгийн газрын багымч гэсэн албан тушаалтай болоод, эрэхүүгээс авсан хийл өгж маганцглаад, хол замд уран муудайхан гарч байж. Сумын төв ердөөл 3 гэртээ. Нэг нь захиргаа, нөгөө нь Малмилгийн газар. Малмилгийн захиргаа 2 тэмээтэй. Нэг тэмээг явнаад, нөгөөд нь хамууны хар тосоо тэгнэж, бүхнөөс нь хийл өгж мөө зүгээд л гарч өгдөг байж билээ. Гэж нэг удаа дурссан байж мэдэнэ. Ер нь лалива дээлдэвтэй сүрхий залуу явж. Хийл өгжм дардаг, хэрэг болвол нансалмагийн дүрдэж чүжиглэн дуулчихдаг, гар бөмбөгийн баг бүрдүүлэх болсон ч олны дүрэнд гараад очдог, ер нь юм юмтай залуу явжээ. Урд сонссон ярэ. Манай гончиг гуайч цагтаа өндөр үнэлгээд хүн явсан гэдэг юм. Лавл 20,000 төгрөгийн үнэтэй явсан үе бие юм гэнлээ. Энэ тухай нэгэн ярэ. Зөв хүслээ даган зөв тийшээ явна гэдэг хэний ч хувьд олзуурах үштэй явдал мөн билээ. Гончиг гуй хувьд ийм л нэгэн учир тохиолдол учрах ёстой байж. Хамууны хар тосоо тэмээгээ тэгнэж хаая уран сайханд гүйж Малмилгийн бор гэрээ тойроод харайлгаж явсан бол энэ зург төрг нь хаана яаж тодорхой байсан бүү мэд. Өөрөө чин тухай мэдэхгүй явсан биз. Хөв тавлингийн нь одод дэрэгдэн шаху байсныг харах мэдрэх овсгоо байсан нь л яама.
хот орж урлагийн газрын бараал харах мэн гэсэн нэгэн нууц бодлыг өөрөөсөө баг нуух нь холгүй явжээ. Тэгтэл улсын баяр наадам болно гэж гар бөмбөгийн баг бүрдүүлэх болоход гончиг сумлаа сурсан зангараа хамгийн дөрөнд яваад очиж. Энэ тэрээр улсын баяр наадмын баг тамирчдын бүрэлдэхүүнд ороод нийслэл орохоор машин сууж байхдаа хотооч эргэж ирэхгүй гэсэн хатуу бодол үүртэлж явсан гэдэг юм. Үнэхээр ч буцаагүй юм. Өмнө говийн тамирчин залуусыг нутаг буцах гээд машиндаа сууж байхад өнөө хүчтэй дайран довтлогч нь мал тарайлангийн яамны орчуулагч болчоод Улаанбаатарын хөлөгтэй төв гудамжаар алхаж явж. Гэвч тэндээ удсангүй. Нэгэн өдөр эрт цагийн сайн нөхрөн тааралдаад цэрэг байгуулагдаж хөгжимчин ирж сурж байна гин чи очихгүй юу гэж хэлсэн гэдэг юм. Гэтэл яамны удирдлага нь гэдэгч гэж. Манер ч мөчөөгөөгсөнгүй. Оюутан цагийн гэмгүй найз намын төвөрөөний ерөнхий нарийн бичгийн дарга юмжагийн зэдэн бал дээрээ тавьж үрээд зөвшөөрөл авч хад эрэгтэн сайд нь манай зардлаар сурч мэдлэг мэрэгжилтэй болчоод өөрийн сайн дураар өөр газар чилжих гэвэл сургалтын зардал 20,000 төгрөг төлж байж явдал суудлаа бодсон нь дээр шүү гэж хэлгэнсэн гэдэг юм. Гэвч тэр шал тоохгүй явж. Лус сумын малын баг эмч гончиг сумлаа улсын цэрэгийн хөгжимчин болсон түүх ийм бүлгөө. Эртний сүссэн арай гэж бүтснэ нь энэ байв. Өглөө бүр гэрээсээ гараад толгой дээрээ найрал баян хуурай тавьчихад сэлбийн гол өксөөд дуу ийлж явдаг болжээ. Гавь ятчүжигчин цогцолмаатай хоёр хоолойгоор хоршин дуулж залуу зөхөөлч баастын шүлгээр шамаагуудыг химэх сайхан дуу зөхөөж улсын уралдааны тэргүүн барьчалгарч өөрийгөө нэлээж өрөөлөгийг чамлаж хөгжмийн их өргөнд 30 жил эзэн суух замдаа гарч явсан нь л тэр байв. Урд сонссон ярэ. Гончиггүй Москвагийн дуу хөгжмийн дээд сургууль анх төгссөн хөгжмийн урлагийн олон төрөлд тод мөрөд явсан том хүний нэг аргагүй л юм. Энэ тухай нэгэн ярэ. Дэлхийн дайны их гал эд дүрлзэж байсан 43 оны жихүүн амар халиу захтай драп пальто ногоон цэмбэн тэмхүүц малгайтай амьхандаа тэгжин залуу Москвад гал тэргнээс буугаад гэрцний гудамж өгсөөд сэвэлзэж алхаж явсан нь энэлэг хүн байж. Дуу хоорын монгол өргөөний шинэ гэрийн өрхийг дадах хөв тавилан гал үхтэж явсан нь тэр байв. Дэлхийн талдартай том сургуульд анх төгссөн хүнийхээ хувьд үүрэг зорилгодоо үнэнч төдийгүй гавьяатаа явж чадсан хүн гэж түүний тухай хэлэх нь зүй билээ. Дэлхийн соёлоос шимтэн зурсны үндсэн дээр ардынхаа түүх соёл, соёлын шижир эрдэнийг тунгааж, түүний ертөнцийн гайхамшиг бүхэнтэй харьцуулан үүний дундаас үеэн үе дуламжилан байх үлэмжийн тансаг сайхан зүйлийг олж арах нь бидний л үүрэг гэж тэр цаг тухаарсан цөөхөн монголын нэг нь энэ хүн байсан нь маргаангүй. Би сургууль төгсөөд ирэхдээ ихэн бодож ирсэн. Тийм ч яг учиртай байсан юм л да. Ирээд улсын хөгжим драмын театрын үдирдаач болсон. Тэгээд манад үндэсний дүүрийн зохиол их үүрэгтэйг ухаарч үнэн дүүрээ бичсэн юм. 57-нд намсрааж яв хойн сургууль төгсөөд ирлээ. Улсын симфон найрал хөгжим байгуулагдлаа. Тэдний урын санд мөн л нэмэр хандив оруулах шаардлагатай болсон юм. Ингээд анх дуур симфоно бичлээ. Дараа нь дуур бүжгийн театртай болсон. Мөн л юм бодхоос өөр аргагүй болсон. Ингээд ганхуйг бүжгийн жүжгийн хөгжим бичсэн. Хэмээн 80-аад оны намар хуучилж суусан юм. Монголын хөгжмийн урлагийг мэрэгжлийн болох анхны алхмаа дөнгөж эхэлж байхад эгнэнд нь орж ирээд бүрэн мэрэгжлийн болоход нь бололцоотой бүхнийг нь ганцаардах нэ гэлгүй хийж явсан энэ хүний уран бүтээлийг оргил нь үл харагдах их уулсаас ундраг авч эрчлэн буусан олон цудгалантай их мөрөнтөл адилтгаж болох юм. Дуур, балет, симфон төрвж, жүжиг киноны хөгжим бичиж, дам болон хөгжимдөх хөгжим төрөл зүйлдэж дархан аврагын зиндаанд байж чаддаг хүн байв. Манай шинзгийн хөгжмийн урлагт төгөлдөр хуурийн зохиолын сан хөмөргийг үүсгэн баяжуулахад түүн шиг том хов нэмэр оруулсан өөр хин нэгнийг нэрлэхэд хэцүү үлээ. Түүний зохиол бүтээл Берлиндэж, Софидэж, Москвадэж игшиглэж Монгол гэсэн нэгэн нэрийг дуурсгаж байв. Улс орныхоо хөгжмийн урлагийн талаар энэ цунтлав бүтэхгүй сайхан зүйл мөрөөдөж хэн нэгдэн тэр тухайгаа ярих дуртай явжээ. Хөгжмийн сайн сургуультай болох юмсан. Ядаж Архангай, Ховд, Дорнод гэд хэдэн газар аймаг дундын сургуультай болох юмсан. 9 сая хүнтэй Болгард гэхдэл хөгжмийн дунд сургууль 200 гаруй байна штэ. Гэж гайхаж биширэх гутрах мөрөөдгийг ослуулан ярьдаг байсан юм.
дуу хоорын өргөний хоймор ловсон дамбын мөрдөрөжтэй хансан уул шиг анхай цуусан энэ хүн Монголын хөгжмийн зохиолчдын холбооны дарган албыг завсралгаагүй 30 жил хашсан түүх бий. Орон гэртээ төдийгүй олон улсад нэр төртэй хүн явжээ. Омог сүр авиас билэгт нь холбог суудал нь их зөгсөн хүн байсан гэж ярьдаг юм. Альбан тушаалаа эрхлэх авиас билгээ уудлан нэх гэсэн хоёр өөр төвлийн сэнэг гэгээг хооронд нь гайхмар сайхан холбон хослуулдаг байсан нь хоочвийн хинд боловч үлгэр дүүрэл болохоор байсан гэдэг юм. Уран бүтээлтэй бодлого чиглэлтэй бүртээ ханддаг буурал явж үгэл ойр тусдаг аягцсан ам сүүгүй төгөлдөр хуурын ард суудаг 10 цаг болмогц өдрийн сонин авангээд төв шуудан орохоор гол гудамжаар алхаж заншсан хүн байж. Зохиол бүтээлээ байн байн эргэж харж, олон дахин засж бичдэг байв. Сэтгэлд нь нэг л хүрхгүй л хэд дахин засгасаж буцдаггүй байсан гэдэг юм. Хэд хэдэн жилийн завсарлагаатайгаар дахин дахин бичиж, сэтгэлээ зовоод суухан түүний хувьд жирийн л зүйл байжээ. 57 онд анх бичсэн үнэн дүүрээ 8 жилийн дараа дахин бичээд, 2-р үзэгдэл нь нэг л санаа төрөхгүй байв. Дахиад нэг бичнэ гэж бодол ухаанаа ширгэж явсан нь үнэн билээ. Урд сонссон яриа. Гончиггүй их боловсралтай эрдэм ухааны хүн шүү дээ. Явж сууж байгаа нь цаанаа л нэг өөр. Юм үдсэн соёл шингэсэн хүний нам бүтөргч харин ч нэг байсан даа. Энэ тухай нэгэн яриа. Өөрийн нь хүрээ эрдэнцсийн нэг хүн түүнийг нэрэл бэлэг ухааны хүн гэж их товчхон хэрнээ онож тодорхойлсон нь би. Дэлхийн хөгжмийн соёлын нэг том төвөр нь орж гарч явсан хүнийхээ хувьд мэдлэг боловсралтай хүмүүжилтэй хүний жинхэнэ дүр байдлыг харуулж чаддаг байсан нь олны нүдэнд их л илхэн байж үлээ. Өөр бусдын нүдэнд цэмцгэр ямбалаг байдалтай харагддаг байв. Их сэжигч хүн байж. Өөр бус дингэр орноор бараг тайлбал хийсэн гэж байсангүй өрөөж гэртээ зочин гийчин өрхтэй дуртай явсангүй хөл бахтай айлын тэргүүн байж. Арх уудаггүй уруул үргээд өргөснөл уусан хэмээн тооцдаг энэ хүн тансаг үнэртэй янжуурыг цэмцгэр нь аргагүй татхтаа дуртай байв. Гэвч энэ зуршлаач хожим өргчихж. Хөлч хүнээс дөлж тойрч явдаг энэ боловсон хүн гэртээ сайн байна уу гэсэн нэртэй сайхан дарс нэрдэг орж гардаг зөө нөхөдтэй гайхуулж амсуулдаг өвөрмөц сондролтой явсныг тэр бүр хэн мэддэггүй байжээ. Ном хэвлэл уншиж гэгэрэг талаараа урлагийнхан дундаал онцгой хүн явж. Тэр бүх нэг зөглуулж эрхэмлэн хадгалах нь бас гайхмар байсан гэдэг юм. Угийн нямбай нандин хүн явж. Зохиол бүтээлээ цэгцтэй сайхан хадгалдаг энэ хүн өргөн боловсралтай хүнийхээ хувьд өөр бусдыг голж чамлах нь арайч тэндүү гэж болохоор нэгэн байж. Өөрийнхөө хэмжээ байр суудлаач гайхан сайн мэддэг байсан гэдэг юм. Монголын хөгжмийн урлагт авьяасараа би яавж нэгдэг хүн биш. Гэхдээ 3-р нь бас биш юм шүү гэж хэв нэг ярьдаг байж. Агаар сэлхэн дарах ай тухан төгөрсөн газар байвал дэгээ хайж усны мандал хар цухтаа дуртай байсан гэдэг юм. Ховын жижигэн Шкода машинараа хаяаны хотын гудамжаар зорчдог байв. Амьдралдаа нэг л тэрэг нямбайлж хэргэлсэн нь энэ юм. Муухан жолооч явж, үйл ялах юм нэвдэрч гацвал мэл гайхан нөгөө ойтвиг дуудаач гэж сандрагдаг байж. Ардын жүжигчин гончиг сумлаагвай, уулын орой хараад сэвсэв салхаж явахад машин нь улсын яруу найрал хөгжмийн байрны гадаа бүтээлэгтэй байх нь зөнгүү байсан юм. Ерөн лээлдэв юм сонирхож оролдохдоо дэнд үцөлөх хүн байв. Гэрлийн унтраалга нь ажилгүй болчих бол цаа байц хэнийг дууддаг үлээгээд утсаа шүрдэг байсан гэлцэн. Энэ хүн хийсэн бүтээснийхээ үр дүнг харж, үр хүүхдийнхээ сайн сайхан яваг үзэж, нэр төртэй буян нүртэй өтөл насыг үзжээ. Хов тавилан нь түүнийг өгөөмрөөр эргэлүүлсэн гэж болохоор байв. Алдар цолог авьяа шагнал одон тэмдгэр дутаж явсангүй. Авч болгол бүхний зүй ёсороо хүрдчээ. Алив шагнал тэр болгон жинхэнэ гавьян тэнцэх нь ховор байдгаа гэж найрагч хэлсэн нь үй үй санагддаг юм. Амьдралд ийм байх нь нэрэ нэг бусуудаа тохиолддог юм. Гэвч өөрийнхөө хэрэг сайн мэддэг, өөрийн шатлыг зөв үнэлдэг энэ буурлын амьдралаа савсан өөр бусдын төлөө эргүүлэн өгсөн хоёрын жин хэмжээ хөв зохиолын дэнсэн дээр зөв тэнцэн гэдэгт эргэлзэх хүн ер байгаагүй үзээ.
Миний оруулжуу бичлэгүүдийг цагаалтгүй алгасалгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хажууд нугаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.